За өнөөдөр 3 сарын 27 оны өдөр одоо 8-9 цагийн хооронд байна. Өнөөдөр Ян Паулийн 2 дугаархын нас орсон өдөр гинэ. Өд болсон өдөр. Тэгээд энэ байран дээр юм загалмай болон Ян Паул 2 дугаар гэсэн үгний төчлөлийг юм өрөөний дингэрлэр хийсэн байна. За тэнд ч гэсэн загалмай хийсэн ба харагдчих. Өвсөн дээр энэ лам нар лам чи Кристин номлогч тэрэд нэг дуу муугаар дуулаад байж байна. Өнөөдөр бас гэлний тэрэ гэрлээ унтраад өдөр давхцсан байгаа. Би бас өрөөнийхөө гэрлэг унтраасан. За. Ийм өдөр байна даа.